there's a Captain America. Civil War. Mm-hmm. It was Civil War. Yeah, it was a Civil War. So? Yeah, also, за анхаар үсэн шүү. Энэ цагаас эхлээд хойш бүх юм спойлер байна. Тэгэхээр Captain America-г үзье гэж бодож байгаа. Тэг ямар ч юу ч спойлер дуулахыг хүсэхгүй байгаа бол одоо зүгээр ив гэнаас гар. Анхааруулгаа өгсөн шүү. За, үндсэндээ бол постерноос хараад үзэхэд бол өөрөө хоёр баг гэж ойлгомжтой. Нэг талыг нь Captain America үлдсэн, нөгөө талыг нь Iron Man хийгүүтэй. Хүмүүс нь хоёр баг гэж ирснийг бол харсан. Гэтэ яг харахгүй анхнаасаа эхлээд гарах юм бол одоо жишээ нь нөгөө нисдэг Falcon-ыг бол Captain America recruit хийсэн. Яг тэрийг дагаад Captain America-гаа дагаж байгаа. Тэнгүүт нөгөө талд нь хэнийг Iron Man-ыг recruit хийсэн хүмүүс Iron Man-ыг дагаж байгаа. Тэгээ анхнаасаа ерөөхдөө яг хоёр талын хуваагдал үзэл бодлын хуваагдал гэдэг нь үүснэ үү ойлгомжтой. Хиний талд орох вэ гэдэг нь угсаа ойлгомжтой гэх юм уу. Тэгээ дандаа байдгаараа Black Widow дунд нь яг бүх л кинон дээр дандаа юм болон юм дунд нь байсан шүү дээ. Юу нэг юм санагдсан. Эхний юм. Адлын гол цэцүү. Ялгаа нь одоо чинь санал зөрөлдөхгүй ингээд салж байгаа гэсэн үг болохоор чинь ямар санагдсан. Одоо чинь нэг гон хуваагдал ихэлсэн шүү дээ. Одоо чинь Accord гарч эхлэв л те. Заавал нэгцэн үндэсний одоо чинь Avengers бол яг тусдаа би даасан private organization байж байгаа. Тэгэх боломжгүй яа. Тэгэхээр байнгын destruction, байнгын юм араасан юм нураагаар явж идэг учраас нэгцэн үндэсний байгуулт удирдлагаар болох шаардлагатай болсон гэдэг. Энэ комиссас үүссэн байна. Би эсвэл тэрийг хэлж мэдэхгүй. Стоун юм. Гэтэ ингээд бодож юм уурсан жаг. Одоо жишээ нь ингээд Avengers-ийн эхнийхийг үзэж байхад Нью-Йоркийг зүгээр хастаа алж байна. Би тэр ингээд бодож шорт. Ингээд хотыг ингээд нураагаад байх юм болоод нэрээ. Ингээд яах юм? Тийм. Тэр яах? Тийм, хотыг ингээд нураагаад байвал яг үндэ бололтой 9/11-аас хойш нэг юм тэр нэг ганцхан нэг хэсгийг барих гэж юу болов тий? Тэгтэл ингээд хот толгон дээр очиул ингээд нураагаад ингээд яваад байвал нэр юм бүр яаж ингэж яваад ингэ супер баатрууд ингэж сүнөгөөд ингэ яваад ээж болдгийг өөс кино үзэж байх тул шүү дээ нэг юм бодит амьдрал шиг хэрцүүд ингэ үздэг шүү дээ ингэдэг how is it possible гэх нэг юм яаж болдгийг ингэ Нью-Йоркийн чанд дийжсэн Нью-Йорк хитэн чудаа нураа тий Тэв яг бос босж исэн чинь ингэж гараад ирчих واخгүй яг энэс болоод я харахгүй асуудал үүс хизээний гэдэг би had it coming та чи би аим тий Тэгэл минийхаар сайн минь бодцоор сонирх төр заах үү тийм. Өдрийн сад нь аюу ол асуудал нь гарч ирсэн. Үй нэрээ Элиса. Бид хоёр хамт ажилладаг. За. Амар ол асуудал гарч ирсэн. Ер нь өмнөх кинонууд дээр чинь за нэг асуудал шийдлээ. За болоо. Дараагийнх дээр нь за нэг асуудлынхаа дараа хоёр дахь асуудал шийдлээ. Тэгэл хийсэн. Санирх төр над за аюу олон юмнууд дээр такл хийсэн. Тэгээ такл хийсэн үгүй үгүй л дээ. Тэгэхээр хүндсэн гэх юмсан ингээл нууц шүү. Хамгийн их нэг байсан. Гэтэ ингээд юу гэдэг чинь одоо шин кап нэг юм жоохон бас энэ магадгүй кино уран бүтээлч талаас нь харуулах гэсэн сонирхол байж болох юм. Яггүй арахгүй супер баатрийн кино бол яг зарамддаг те яг мөнгөний машин. Тэгээ яг ийм их олон имийг сүнөөсөн юм усал дагуулсан супер баатрийн кино блок ингээд блокбастер болж чаддаг учраас хүмүүс үздэг кино уран бүтээлчид ч гэсэндээ хийхээс аргагүй болдог. Кино компаниуд ч гэсэндээ тэрнийг хөрөнгө оруулж өгдөг. Гэхдээ тэр дундуур нь мэдээж кино уран бүтээлчдийн юм өөр нэгэн санаагийн шургуулж таараа штэ. Нэг өөрөнгө санаа. Өөрсдийн байр суурь ч юм уу. Яг одоо би юу гэж яагаад тэгээд өөрсдийн гэсэн санаа гэдэг юм би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр нэгтлээ ингээд Captain America ямар ч юм удирдлаггүйгээр гэдэг галзуур гэсэн үг шүү дээ. Зөвхөн удирдлаггүйгээр өөрсдийн зөв гэж бодсон зүйлийг хийх ёстой юм аа. Өөр юм олноор нийлж ингэж хурал цуудааны үр дүнд олон нийтийн марцсан байдлаар сонгосон ямиг хийх нь цаг алдны юу юм гэдэг нэг ингэж гүжиж байгаа байхгүй юу? Captain America-гийн тал. А нөгөө талаас болохоор хин Iron Man-ийн тал болохоор юм олноороо нийтгэх гэсэн бид нар өөрсдөө үнэхээр ийм их asset destruction дагуулж байгаа юм чинь might as well өөр хүмүүсийн удирдлаг карт өгөн зүг юм. Ингээ харангуут метафорын харангуут Captain America зүгээр Америкгүй байхгүй. Дэлхийн цагдаа хийдэг. Бүх юмд оролцож идэг. Бурууч өшөл байх л та гэхдээ айгүй тийм нэг эрэх дарахтай. Хаа байсан тэр нэг өөр газар болж байгаа юмд Америкийн альп юм шиг очоод тэнд дэр сахиулж идэг. Кинонд ч сая нэгэрт байсан уу? Хаа нэсэн бэ? Тийм. Нэгэрт очоод нэгэрийн юм дэр юм хулгайлагдах нь дэлхийн нийтийн аюулгүй байдал занл хийлэн гэдэг шалтгаар Америк төвдөө нэг юм очоод тэнд юм сахиулж очоод хүн алдаа.
Америкийн үүсийн дотоод CIA гэж олон улс тий. CIA-ийн үйл ажиллагаа ер нь тэгдэрт Берлин төвтэй ч байна. Юунд одоо нөгөө хоёр орныхын дүүний хаан гэдэг тий. Тий. Сауди Араб. Гихмитээр ингэж явахаар. Гихмитээр ингэж явахаар яг Америкийн хандлага юунд дөрөө байхгүй юу? Капитан Америкийн тал дээр байгаа байхгүй юу? Тэгээ бус нь болохоор л яг ийм зөвлөлдөж нийтээр ингэж хийх. Удаан ч гэсэн ингэхийн зүй юм аа гэсэн юм хоёр юм байр суурийг мөрөлдүүлсэн байна. Тэгээ эцсийн үрд нүгэн ингээ хараад үсэх юм бол бас ингээл I'll be there. Тэгэхээр дүнээс ингээл call me anytime. I'll be there. Гэж ирэл. Тийм. Тэр болохоор яг хүмүүс яг та Америк үзэгчтэй ч юм уу нөгөө огшуулах гэсэн сонирхол байж болно л да. Уус супер баатарын кино болох нь юмрхүү байдлаар дуусахгүй болов уу? Тийм. Энийг кино шиг болоод ажиллах байна. Үнэхээр тэгээ санаа. Тийм. Яа. Би тийж одоо Тэгээ чамаг хэлсэн чинь нэр тийм ч юм шиг санагдах даа. Тэгээ над тэр тулаан дэх хэсэг нэг. Тэгээ ягаа ягаа. Spider-Man яа. Юу юм Spider-Man. Тэгээд би сайн сонсохгүй юм л даа. DC Comics дээр чинь дандаа л амар сериус Marvel. А DC дээр цаа. Marvel болохоор дандаа тийм funny зүгт дандаа бол. X-Men дээр чсэн байх хэрэгтэй. X-Men дээр нэг энийг их гол юм шиг. Тийм. Эндээр болохоор тийм бүрэг аягүй олон гарч ирсэн. Үгүй тийм, инээлмэг комик болгодог. Одоо чинь байс гэж байгаа л Tony Stark нэг өндгөө ер нэг нэг тийм хөгийн бэлдэг шв. Тийм, тэгээд тэр Ant-Man, Spider-Man юм шүү. Ant-Man нэр ах гарахтай яг comedy гэдэг англиар багтаж гарч ирсэн байна. Тийм. Тийм. Одоо шил илүү хөнгөн байдаг тийм. Юуны үлээ? Batman, Superman хоёр юмлаа. Тийм. Ингээд амьдрахгүй сэтгэж утсан. Амьд хэцүү, амьд хөвгтэй, амьд хар бараа, амьд хар бараа. Тэгээд тэс хойлоо одоогийн энэ кинон дээр ярьж байгаа шүү дээ. Тэрийг дараа нь Batman vs Superman-ыг дараа нь өөр видеоор. Нөгөө яг тулаанууд нь яг гоё хэсгүүд нь нөгөө одоо жишээ нөгөө нэг юм өөр нөгөө Vision-ийн одоо энэ нөгөө эндээсээ гардаг цэцэргаараа тулдах эсвэл хин Iron Man-ийн одоо нөгөө нэг юм гарнаас гардаг beam-эсээ тулдахаас гадна. We just got robbed. Kind of. Robbed царай. Нүгнийг яг нөгөө энэ physical fight-д байгаа даа штэ. Spider-Man-ийн хат амир олон юм. Тий, олон янзын хөдөлгөөн хийдэг Spider-Man, Black Widow. Тэгээд тийм сүүлд нөгөө хин Iron Man гэсэн нөгөө биемнүүд нь өдрөөд эхлэн бүгдийг юм гар юм хөдөлгөөнүүд хийхээр камерны юм хүн ийм хөдөлгөөнтэйсэ чи анзаарсан юм. Нөгөө ингээд цохилт ингээд үгүй штэ. Тэгээд нөгөө steady camera одоо энэ шиг ингээд бичихгүй намайг ингээд цохингууд камер нь дагаж одоо нөгөө цохиулж байгаа юм шиг хөдөлдөг. Аха. Тэнгүүт нөгөө нэг орж байгаа цохилт нь илүү нөгөө хүчтэй орж байгаа юм шиг. Илүү нэг юм импакттай. Надад бол хамгийн гол нь төвчлэгтэй санаа байна. Тэмээсээ уулзсан нь хамгийн гол. Тэгээд юу нэг юм ингэ санаж байгаа ч зөрчил байх байдаг шүү дээ. Сайн үлдлээ шүү дээ. Тэр санаа байхгүй болсон. Тийм аль нь хинэн ч яг үндэ ялагч биш. Нэг тийм манай талын хүнд нь хинэн чинийх нь ч зүг юм биш. Хинийх нь тийм. Нэг хүн нэг талын сонголоо гэтэр хүний буруу байх алгүй байх. Тийм. Нэг. Тэгэнгүүт одоо цаашдаа яах вэ гэдэг юм байна. Ойлгомжгүй. That's life. Аа, үстэй үтгийг мат яа. Тэгэл 10 минут ярьсан байна шүү дээ. Тэгээд тэр 10 минут чи ярьсан л даа. Би ярьсан юм аа.